өдрүүдэд эцэг эхчүүд цэцэрлэгийн үүдийг шүнжин сахиад хүүхдээ бүртгүүлж чадлгүй бухимдаж байгаа. Тиймээс энэ онд багтан ашиглалтанд орох цэцэрлэгүүдийн ажлыг төрөсгөх асуудлыг шийдэхээр төсвийн байнгын хороо хуралдсан ч холбогдох яамдын дарга нар ирээгүй тул байнгын хорооны гишүүд яамдын мэрэгжлийнүүдийн илтгэлийг сонсоод л өнгөрлөө. Өнөөдрийн байдлаар нийслэлийн хэмжээнд энэ онд баригдах ёстой цэцэрлэгүүдээс дүнгийн 3 цэцэрлэг баригдсан, 27 цэцэрлэгийн барилгын ажил дүнгийн эхэлж байгаа, 32 цэцэрлэгийн барих тендер нь зарлагдсан гэд энэ онд багтаад ашиглалтанд орох цэцэрлэгийн тоо бодит байдал дээр хэд болох нь эргэлзээтэй болоод байна. Гэтэл салбарын яамнаас нь одоо шавыг нь тавьж эхлэхгүй байгаа цэцэрлэгийн орны тоо тооцсон өмнөх жилээс олон хүүхэд цэцэрлэгт хамрагдаж байгаа энэ онд гэж сууж авах юм. Энэ жил бол өнгөрсөн 2 жилийн хугацаа хийсэн ажлыг 2 дахин нэмдүүлсэн хэмжээний ажил хийж байгаа. Өөрөөр хэлбэл бид 15 ороод сургуулийн босдлын буюу цэцэрлэгийн хүчин чадлыг нэмдүүлсэн бол 12,265 ороод сургуулийн босдлын цэцэрлэгийн хүчин чадлыг нэмдүүлсэн. 100% цэцэрлэгийн барилгын ажлыг бол гүйцэтгэж байгаа. За энэ жил бол 21,900 хүүхдийг бол сургуулийн босдлын үйлчлэгээнд хамруулсан. Ингээд үзэх юм бол бид бол энэ онд 104,481 хүүхэд цэцэрлэгт хамрагдах ёстойгоос 75,579 хүүхдэл цэцэрлэгт хамрагдаж, үлдсэн хүүхдүүд нь дахиад л цоочтой хаалганы цаана сурч боловсрох эрхээ эдлэж чадахгүй бүтэн жилийг өнгөрөх нь. Гэтэл хүүхэд бүрийг цэцэрлэгт хамруулах зорилгоор хүүхэд тарах үйлчилгээний хуулийг санаачлаад байхад өнөөдрийг хүртэл авч хэлэлцэлгүй байсаар 4 чуулганы нүрийг үзчихэд байна. Хүүхэд үндсэн санаа бол төр өнөөдөр 1,000 цэцэрлэг барь чадахгүй. Тэгсэн дорвол Монголын ард түмнээсээ тусалцаа гуйгаад цэцэрлэгийн нөхцөл бүрдүүлчих тийм тэнхлээтэй аж ахуй нэгж байгуулга, улсын аж ахуй нэг байж болно, ихтэй сургууль, ТЭЦ байж болно, төмөр зам байж болно. Энэ болгон хажуудаа цэцэрлэгийн орчин бүрдүүлвэл ташхийн цалин, хүүхдийн хоолны мөнгөийг төрөөс өгье. Тэгтээ тэргүй цэцэрлэг баригдсан тохиолдолд бид өгөх юм аа, өгч байгаа шүү дээ. Харин улсаас ноор төгрөг гараад 1,000 цэцэрлэгийг одоо үндсэндээ ингээд ашиглалтанд оруулна гэсэн ийм үндсэн санаа. Энэ санаагийн маань одоо их хурлаар хилцээд өгөөч. Энэ хуулийг минь батлаад өгөөч. Нөгөө талаар сургууль цэцэрлэгийн барилга баригдлаа гэхэд ямар ч стандарт шаардлага хангадаггүй. Ганц жил болоогүй дахин засвар хийх болдог. Тэр бүхэл шалгүй цементэн дээр эсгийг хийсэт хүүхдүүдэд унтуулж байгаа барилгыг хүртэл хүлээгээд авчихсан байгаа газарч байна гэдгийг гишүүд шүүмжилж байна. Жишээлбэл манай хүүхдүүд нэг үеийн 100 багц үзүүлж байгаа. Тэгээд нэг нэгтэй нөхөр ажилтнууд тэр контракшн гэдэг нэртэй хэлбэртэй. Тэгээд контракшны захирал байсан шал аргагүй тэрхүү дээр хүүхдэд унтж чинь мөн цэрсэн эцэг эхчүүд нь нэг жилдхийн худалдаж аваад өгүүлсэн байна. За ингээд одоо дараа жилдээ засварын мөнгө ихтэй тэр яг мөн цэрсэн хүүхдэд байх юм. Тэгэхээр бүрүүний ашиглалтанд оршоод энэ жил засварын мөнгө байхгүй. Тэр болтуу. Тэр энэ байдлыг хин хүлээж аваад байна. Хин хатаарын шалгуулалт. Яг энэ хүмүүстээ энэ тэр контракшнтай жишээлбэл хариуцлага гаргаж яагаад болов юм. Одоо цахилгааны олон хүмүүс дээрж байна. Ийм хариуцлагагүй үе олон байлгууд орохгүй. Цэцэрлэгийн байдлаг дээр сургуулийн байдлаг дээр ашиг хийж байна. Он зарим жиндээс 90% хүний ашиг олж байгаа энэ компани уустай яаг хариуцлага гаргах вэ? Хин хариуцлага гаргах вэ? Өнөөдрийн 2 байнгын хорооны нэгдсэн хуралд эдийн засгийн хөгжлийн сайд, боловсрол сайд, шинжилгээ ухааны сайд болон нийслэлийн засаг дарга нар ирсэн бол олон асуудал шийдэгдэх байлаа. Гэтэл газрын дарга орлогч нараа явуулснаас энэ удаагийн байнгын хорооны хурал ямар ч шийдвэр гаргаж чадсангүй. Ийм одоо байдалтай байна. За, яригдж байгаа асуудлын хөндлөлт бэхжээл байгаа нь үнэн. Энийг одоо онцгой шийдэх ёстой. За, гэхдээ хийж байгаа дүгнэлт чинь яг өөрөсгөл байна. Төсөв бууж ачагдсан, дотоо ачагдсан, үнний өсөлтийг нэмж өгөөгүй. Энээс болоод бүх юм ингээд одоо болохоор ажиллаа. Гэсэн ийм дүгнэлт хийж байгаа нь арай өрөсгөл байна. Ер нь одоо энэ сургууль цэцэрлэг улсын төсөөс өгсөн санхүүжилтүүд буур амжилттай. Улсын дүгээр 16.8% нэмэгдсэн багхгүй энэ ам. Салбарт өгөгдөж байгаа санхүүжилт нэмэгдсэн. За энэ асуудал хаанаас нь яаж хатгийн хоорондын ажлын уялдаан төсвийн хуваарьчлалтандаа байна. Хэрвээ одоо энэ төсөв дотоод батлагдсан хүрэхгүй байгаа гэдэг энэ шалтгааныг бодож үзвэл ийм л дүгнэлт байна.
Ажлын ямарч уйлдаагүй байдлаас олж, энэ онд баригдахтай цэцэрлэгүүд хугацаанд ашиглалтанд орохгүй нэ. Эцсүүлд нь энэ бүхнээ төсөв дутсан гэсэн ганцхан үгээр таглаад суух шинжтэй байна. Гэтэл батлагдаад өгсөн төсвөөр ажиллаа явуулах дарга нарын ажлын уйлдаа байхгүй байгаа нь олон цэцэрлэг баригдахгүй байгаа шалтгаан болж байна.